3а. За уламжил эсээр гэрээх даалгаврыг шалгая. Та бүхэн гэрээх даалгаврыг өннөнд зөв хийછાад хүлээж байгаа гэдэгт итгэж байна. За хараарай. Постик элиглэхэс вен эмүнэ өбр ун янг биик шинж. За ортын цагийн дугаар бол BST, EEST, GMT, UTC, PK, Shin гэсэн ийм өгүүлбэр байна. За энд гол нь дэд энэ H B ум янг гэсэн энэ н}}{|л}цгийг бол энэ нийлмжийг сайн анхаарах хэрэгтэй. Элгэх EST гэдгийг бол яг ийм байт. Эдгэлэх эсэ гэдэг бол энэ. Эсэ гэдэг. За ханд ялгал нь энэ байна. Энэ ерөнхийлэн хамаатуулхын урт ээ бол энэ бэ юм байна ээ. За өмнө гэдгийг эмүүнэ гэж бичдэг. За энэ өбр үн өөрө гэдэг. Өрийн биеийн төлөний морийг заадаг төлөний үг. Өөрө гэдэг үгийн үндэс бол Монгол бичгээр өбр гэж бичдэг. 2-р сан харчавар 2010-т хит төстөө хэд хэдэн үг байгаа түүнийг одоо тайлбарлая. Өбр уум эй өр ингэж. Өринкө, өринкө гэдгийг ингэж хинэ. Өринкө. Зайнд өөр гэдэг нь бол энэ байна. Ий н гэдэг харь ялахын диалог нь энэ байна. Энэ ерөнхийдлэн хамаатуулхын урт өө. Эн хэ бол зөвхөн жийгээр гарч иж байгаа учраас биччихвэ. Трийг бас анхаарал. За бик би гэдэг маань их шгэр төгсөн учраас ахын тийлгэл бол энэ яг игүүлчээр ихсэн энэ давгарыг залах хэвдэ шинж. Постиг илгэхээс өмнө өөрийн өөрийнхөө бизик шинж. За энэ маань бас их ботооштай сургаалтай үг байна. Ярен монгол хүмүүс Би мэдвэл хүм билчээрэ мэдвэл мал гэдэг ер нь өөрийгөө шүүмжэлтэ хандхыг сургасан ийм сургаал манай ардын сурган хүмүүжүүлсэнд тун олон байдаг. За долоон гаригийн нэрийг үчиж иргэсэн. Нөгөөгрийн даалгар бол зан долуган гарэк гэдгийг харагж дүщдик. Эрийн дараа ийв үчихгүй шүү. Үнийг сайн анхаарч яваарай шин үсгэр хэдийн үсгэр бид ийтэвчдик монгол үсгэд бол энэ гарик гэдэг бол монгол үг биш эцсагт монгол хэл санскрит хэлнээс орж ирсэн үг за санскрит хэл гэдэг таа багхан мэддэж байгаа шэ эртнийгийн судрын хэл санскритээр гараха гэдэг үг байгаа юм эрийн дараага а та байдаг тэгээд монгол үсгэр мөн тэр уламжлалыг барьж гарак гэж бичдэг эрийн дараа а та бичдэг энд ий бичихгүй гэдэг саан ангарч яваарэ гаригийн нэрис За энэ долоон гаргийн нэр бол төвд үгсээрээс тэр төвд ихийн барьж бичдэг. Дава, да, ваа, дава. Мек, мар, шав гэдгийг үүний өмнө энэ лаа гэдэг аваа биччихвэ. Бид бичсэн. Та бүхэн сайн биччихэд байгаа болсон байх учиртай. Таква, пүрв. Кенэр гэдкийн фэк эн эн дээр юм задгай. Э өсөгчэд энд энэ юм задга биччихвэл п болно. Тэгээ пү эрү пүрү гэж бичнэ. Баасан гэдгийг басан гэж бичээд баасан гэж дуудна. Энэ бас л тэр төвд ихийн барьж ингэж бичдэг юм аа. За бэм ба бэм ба гэж ингэж бичнэ. За дава мегмор хав пүр басан бэм. За ингэж өөрсөхөө бичсэн долон баргийнхаа нэрийг бидс нэг сайн засж яваад одоо үүнээс хаш бол гэрээхэ даалгавар хийхэд өмнө нь баргийг нь бичиж байж болох нь байна. Тэгээд нэг бичиж ингэж сурсан үгэл бол бишээ сурсан үгийг ахиад хизээч алддггүй хаанч гарсан түүнийгээ таньдаг болхот хэрэгтэй. Хамгийн гол нь ер нь ном уншиж байхдаа ч гэсэн за өмнө гэдгийг эмүүнэ гэж бичдэг юм байна шүү гэдэг л уншчихвал түүнийгээ хэд дахин хуулж бичээд тэр үгийгээ хизээч ахиад бичэхэд л алддггүй байх хэвээр тэгж нүдлж байж л монгол үхийг зөөв бичдэг болн сайн уншдаг болн сайн бичдэг болн тэрийг энэ цаг ямагт анхаарч байх хэрэгтэй за нөгөө гэрийн даалгаврын бас нэг хэсэг нь бол аваса аваса авара ао хайга гэсэн ийм уран үгийг бас бичгийг анхаараад ирээрээ гэсэн. За энэ горын бичгийн өмнө би энэ үгийг бас нэг тайлбар нэг сайн хэлсэн мартаж байна. Одоо энийг я тайлбарлаад үг. Үүнтэй төстэй бичлэгтэй хідэн үгнүүд байдаг. Тэрийг бас сайн анхаар тогтоож авах нь зүйтэй юм аа. За энд биччихье. Энийг сайн анхаарч бичиж аваарай. За энэ бол өөрийн өөригөө гэдэг үгийн үндэс. А гэтэл үүний дор орхицтай бичвэл өбрэ гэж бичвэл өөр ондоо гэдэг үгийн өөр болно. Өөр ондоо. Ондоо гэсэн утгатай үг болно. Өбрэ гэж бичвэл үүний дор. Амун үүнийг өгөөрэ гэж бас бичдэг. Энэ хоёр бол ижилхэн гэж мэд хэрэгтэй. Өгөөрэ. Тэгэхээр өврэ өгрэ гэж үчмэл өөр ондоо гэсэн үг. Аа үүний доох энэ орхидс эг хасчихвал өөрийгэ гэдэг. Өөрийн төлөөний үг. Өөрийн төлөөний үг. Энийг сайн анхаарч яваарай. Аа үүнтэй мөн ижлхэн төстөө үслэг өхий. Бас хайруугийн сайн мэддэж явах хэрэгтэй. авчид авара э бур нэгэн оо бур эн э бур э бур гэдэг нь дээлийн өвөр дээлийн өвөр э бурух үчижавара э бун эн ол дээлийн өвөр эн оо үр гэдэг нь ар өврийн өвөр ар өврийн өвөр модин ара модин өөр гэдэг шиг өгөр энэ бол дэлийн өөр эбүр гэдэг нь дэлийн өөр энэ бол ара өрийн өөр дэлийн өөр гэвэл дэбл үн эбүр гэж үчин агат өөр хангай гэвэл өөр хангай гэж бичнэ за энэ гуйг бол сая сайн тайлбарсан бичиж авсан баг энэ өбри өкрэ гэдэг бол ижлхэн утгатай үг Зэрмдээ ингэж бич ийм үчиглийг тохиолдоно, ийм үчиглийг тохиолдоно, хоёула өөр ондоо гэсэн үг. А энэ нь бол нэгдүгээр өөрийг заасан төлөөний үг. Өөрийг өрин гэдгийн өбөр. Өбөр гэж бичнэ. За энийг бол сайн ангарч. Тимд гэлж аваараа. За. За бид одоо энэ гурван үг ээ бичье. За аавасаа आव गए हिले बिची आव आच वांग आवा था आवारा आपू आव देर इन ау тага апу ха ван да энд бас анхаарах зүйл вэ эн гархинд ядгалах өрнгийн хамат олхийн нөхцөл хоёрыг ингэж үчгэс туу тусд нь бичгэс гадна Мон татчил нам нэлийг үучдик хэлбэртэй. Тэр тэр хэлбэрийг сайн токтоож яваара. Ацхан этсгэн гэсэн хэлбэртэй. Ацхан этсгэн гэсэн хэлбэртэй. Эрэг үгэнд энэ ацхааныг учна, эмэгнь этсгэн гэсэн дагарыг учна. Тэгэхээр ааваса гэдгийг абу Ач баан гэж бичгээс гадна абу атцаан гэж үнийг бичиж байна. Энэ хоёрыг товчилсон энэ хэлбэрийг ингээд абу атцаан гэдэгч бол бас аавасаа гэсэн утга өгдөнө. За энэ хоёрыг бол товчлон нийлүүлж бичдэг хэлбэр бол байдгүй. Харин энэ абу хаяа ван гэдгийн оронд бас тайгаан тийгэн гэж хаяа бичгэн тохиолдог. Тайгаан тийгэн гэж бичсэн хай ха үн тиген тайгаан тийген гэж абу тайгаан гэсгэдэн абу тайгаан гэж бичдэл энэ хоёр хэлбэрийг нийлүүлэн товчлсон энэ хэлбэрийг бас бичдэл за энэ нь бол эм үгэн бичтэн мэдээж хэрэг энэ мун ялгалгүй энэ чинь эмэр үгэндл бичтгий хассан хоёр нөхцлүүд байгаа шүү дээ. Ер нь бүх дагуур нөхцлүүд бол эри эм үгэн заалгадаг хоёр хэлбэртэй эсвэл ганцхан хэлбэртэй өмнөх үгний нэр имэрн тэр ихшгийг ялгаж уншдаг ийм нөхцөл байдаг. Ер нь монгол бичигт бол үгэнд заалгадаг дагуур нөхцөл бол олон хувилбар байдаг. тогтчсэн хэвтэй зөв нөхцлүүд байдаг. За эндээс гадна абу тайван абу тайгаан гэсэн ийм хэлбрээс гадна Антархийн тий ялглалын Монгол үгт луга дуга гэдэг дагуур байгаа. Луга дуга гэдэг тавар байгаа. На түүнтэй бишиж болно. Тухай бил аау тага гэдгийг за энд багтаагаад бичи. Абу луга баан замун их хээр төгсөн учраас ялгаал ду... баан гэдгийг залгана. Тэгэхээр аав тайга гэдгийг бас abu lugha wang гэж бичиж байна. Тэгэхээр аав тайга гэдэг энэ үгийг гурван янзаар бичиж болох нь сайн анхаарч тэмдэглэж аваараа abu lugha wang гэж нэг үчиж болно. abu tai wang гэж үчиж болно. бас abu taigaа гэж бичиж байна аа. За ингэж сан тэмдэглэж авсныгаа энэ самбартаа үсэнтэй ахил сайн тулгаж нэгтэлж яв Яг нь алдаатай бичлэгтэй зүйлийг бас сурч болохгүй бидсэн зүйлсийнхаа алдаа матгыг бол ямар нэгтэлж ихнээс нь зөв сурах юм жооход байна. Завэтин тэняд дох хана оксид үүслэе хамаату ерөнхийн хамаатуулхын дагуулалтдаг хэлбэрүүдийг үзлээ. Тэгэхээр өөрсдийнхаа энэ мэддийг бичиж чаддаг болсон тэрл бүх нэр үгнүүдээ энэ дагавруудаан залгаж өөрснөө үг холбож бичиж ийм дасгалыг бол байнга хийж байх юм бол та бүхэн бичгийн шинж хэв засарна бас хурдан дөрвөн зөв сайн бичдэг болох юм аа. За сүулийн тэр гитэн дагаврыг өрөөлхөн сүлийн 3 Аса Ара тайга гэсэн энэ хэлбэрүүдийг бас нэг хаэд нэг тодтоход хичээд үгий. Үшээ даваара энэ өдөнгх хичээдэс үлдсэн Аса. За дөрв байж байна тийм үү? За энэ бол Харин тэлгэл ул ганц нөхцөлтөө Аса Ачхаймо эч гэсэн үүн дээр л банк зарлах чинь юм хэлбэртэй. За үүний харин нийлүүлэлт тавчлоод бүтдик хэлбэр нь бол сайн ч юм бүчвэлээ. Ацхан. Ацхан гэсэн ийм хэлбэртэй. Ара. Юу юм бол Монгол бичгийн үлдвэгийн диалаг үл бэр йэр гэсэн ийм л хоёр хэлбэртэй аюулгүй гүйгүүлвчээр төгссөн учраас үүний хайно бол... нь ерөнхийдөө хамаатуулхын ий ихшгэр эхэлсэн ему... яа юм ий янгын нөхцөл үүсгэж задах хэвээр байна. Ийм хэлбэртэй байна. За. Тага гэсэн энэ хэлбэрийг бол ха ванг сэгэл бервэжод нуу лока лугэ байула бас бэн лока хай ваан лога ваан лугае вен гэсэн ийм хэлбэрүүдтэй байж болно. За үүний нийлбэлэ төвчлөж үчдэг хэлбэр нь бол нийлдэ төвчлөж үчдэг хэлбэр нь тайган диген гэсэн хэлбэр байна гэдгийг усаа биш үсэ. Тайган харан диген гэсэн юм хэлбэртэй. За ингээд тий ялгалын нөхцлийн дараа ерөнхийлэн хамаатуулхын нөхцлийг яаж залгадаг аммони түүний зарим хэлбэрүүдийг энэ хоёр хэлбэрүүдийн нийлүүлсэн топчлсон ямар хэлбэрүүд байдгийг бол энэ хоёр хичээлээр бол үзад дууслаа. Энэ бол бас чухал юм багым энэ 24 чухал үг холдох бол тий ялгал зайшгүй нөхцөлд хэрэгтэй байдаг болохоор Энийг бол зөв дагуул сурах нь жоох шүү. За өнөөдөр олон тооны нэрм нөхцлийг үзье я. Даталхныг одоо нам өөртөө бол олон нам уншиж байгаа төвд чинь бол юуны өмнө нугууд нгоод нүгүүд гэдэг нгоод нүгүүд оод оод гэсэн ийм горын нөхцөл бол elbow тохиолдож байгаа нгоод нүгүүд заавныг яг байгаагаар нь бичвэл ну ку те энэ ну ку те за энэний өмнөх үг нь эр өгөөл ууд юм өгөөл үуд гэж дуудах хэвээр за энэ хоёрыг сайн тэмдэглэл бичээ даваара за энд нөгөөд гэдэг олон тооны нөхцөлийн энд үгийн шилмийг бол хийдгүй ягаад гэвэл өмнөх үгтэй нь хамт дууддаг учраас үний ихний ууиг угийн дунд арсан үеэр бодож энд шил хийдггүй. Тэрийг бас нэг анхаарч яг хүрэхтэй. За, нугууд, нүгүүд нөхцлийг багынхлег болон ихшгээр төгссөн үгэнд залгана. Багынхлег. Багынхлег гэдэг нь хидний үзүүрийн энэ уу юу сүүл ин шүтэ үгийн адаг тохиолдож байгаа сүүл ин болон ихшгээр төгссөн үгэнд Уг ин эримиг баримт залгана. Эриг байвал нууд, эмүү, эмүүгүүд, нуудийг залгана. За жишээлбэл үйлдвэрүүд, сургуулиуд гэдэг биз чи? Үйлдвэрүүд, сургуулиуд. Аа таахын бичээр яваас. Үйлдвэр гэж яаж бичих вүлээ? Үйлдвэр. У лэ Э уу ди. Үйлдвэр боллоо. За үйлдвэр гэдэг юугаар төгссөн байв? Игчгээр төгссөн байна. За тэгвэл зэрэг ихчгээр төгссөн нугууд нүгүүдийг залгадаг. Энэ маань эм үг учраас нүгүүдийг залгахнаа. Үйлдвэр нүгүүд. Тэгвэл үйлдвэрүүд гэсэн үг болж байна. Аа сургуулууд гэж үчи. Сургуулуд Сургуул эрүүг учраас их шгэрдөгсөн эрүүг учраас нугоотойг залах хэстэй сургууль нөгөөд үйлдвэр нөгөөд үйлдвэр нөгөөд сургаалы нөгөөд үйлдвэрүүд сургуулууд гэсэн үг болж байна За. Номууд гэж үચ્чээ. Нэн гийгүүлгчээр төгссөн байна. За энэ ууд уудыг бид сая өнөөдөр тайлбарлаад оргчлоо. Энэ ууд уудыг баг инхлгээс осод гийгүүлгчээр төгссөн үгэн залгна. Баг инхлгээс босод гийгүүлгчээр төгссөн үгэн залгна үндэгч аварга баганкид гээс болсоо би бүлшэр төгсөн үгэн заав. Баганкил гэдэг маань хилний үзүүрийн энэ уу суул эн шүүдэ. Би тхэлэ зэрэг ном гэдэг үг бол энэ төгсгөн гээгүүлчээр төгссөн байна. Энэ эм бол баганкил уу хилний үзүүрийн энэ биш эм гээгүүлч байна. Тийм учраас үнийг заах хэвээр ном од. Ном од. Энэ од ном од гэсэн утгалаа ноон ууд та гэрүүд гэж үү чи? хир ууд гэрүүд Дэр гэр гэдэг бол бас гээгүүлэгчээр төгссөн байна. гээгүүлэгчтэй багахан киндлгээс босоод гээгүүлэгчээр төгсөн учраас бас л уудыг залганаа. гэрүүд гэрүүд За түнэс гэтэн олон тооны нар гэдэг давр байдаг. Нар заамын хүүхдэд хамт төждөг. Д эс чот чүт ну чол чүт өчтний эрэний хилэнд. За ийм нөхцлүүд байдаг. Эн хоёрыг нь бол э ханд өмнөйд нэрийг бол өмнө хөгтэй хамт үчин а ганцхан нарыг бол өмнө хүмээсэн салангад авчин. Энэ бол хүн төрөлхтний хамあたй нэрэнд тохиолддог. Гэвч үунийг бол өмнө хөгн өрөг байвал нар, эм үгүй бол нэр гэж дуудаж яхаастай. Гэвч ортон цагийн Монгол хэлэнд өмнө хөгн эм үгүй байсан ч одоо бид нар гэж дуудаж янц чад байгаа юм а. Нар Энэ нь яг сайн анхаар хэрэгтэй. Олон тооны нар бол ийм дорой орхицгүй ийм нар байдаг. Үүний дор орхиц хийчих юм бол нэр гэсэн үг болно. Аа үүний ирийн ард сүүл а хийчих юм бол Тэнгэрийн нар болчихно. Тэгэхээр тэрийг бол өмнө бас хичээлээр бид анхаарулж байсан сайн санаж байгаагаа хаа. Даад ширүүл багш нар гэж үшил да. Имчин нар ч гэдэг юм уу? За эмчи эмч нэр гэвэл ингэж бичнэ багш нар эмч нар багш нар за энэ дэ дагварыг бол уламжлаар зөв залгадаг за энэ ст2-ыг ялгалгүй эн эр их хэмжилэнгийн гүйцэлээр төгсөн үгэнд залхахад бол заримдаа төгсгэлийн дээр гүйцэлч нь бол гээгддэг жишээл үхэр вայын гэдэг хоёр үгэнд дээг залгавал энэ төгсгэлийн эр энэ хоёр гүйцэлч нь гээгдэж нөхөт байт гэдэнг нь юу ч нэ. Нөхөт энэ нь байм байт. За нэциг бас уламжлаар цөөн үгэнд залгна бас сарим төгсгэлийн энэ төрсэн үг гэх мэтлэнгийн үгэн заалгал түр юу нэгдэг жишээлбэл хүмэн гэдэг үгэнд н олон тооны эсийг залгаад үзье хүмэн гэдэг үгэнд энэ эсийг залахад юу болх үлээ хүмүс эс яг л ортон цагийн монгол хэлэнд бол энэ хүмэн гэдэг үг нь эс залгаад үүссэн хүмс гэдэг хүн гэдгийн олон тооны хэлбэрийн энэ уук бид уртаар дуудаж жансчихсан тэгээ хүмүүс гэж хэлдэг болчихсон байнэ. За энэ бидсний тэмдэглэв явсантайгаа тулгаад нэг сайн нэгтлээ даа. вэцсэн өгөгдлөрөөдөөс тийш AI рүүгээр залгаж үүчээ олон тооны чөт чөт суул чөт нөхцөлийг залгасан тийш эвчээ за баг гэдэг үгэнд баг баг чот хам ялгалгүй багчуул гэж үгчлээд үчхвэ па ка чот аа багчуул гэвэл мөн ялгалгүй па ка чууд баг чууд за залуу гэдэг үгэнд залгаад үзье за ла ху за оо за залуу чууд гэж юу ч ий тэгвэл за ла ху чуд э за доочоо за доочоо эмэгтэй гэдэг үчи эмэгтэй за эмэгтэй чүүд гэж үчи эмэг тэ явтын төгсгэлийн яг игүүлэх чи угийн донд хасгаж шиг хэлбэр даруулна. Тэгэхээр 2 мурд шил болно. Тэгэд эмэгтээ чүт. Эмэгтээ чүт. Эмэгтээ чүт эмгтэйчүүд. Энд хоёр урт шүд байл шүү. Эмгтэйчүүд. Эмгтэйчүүлгөл юм ялгалгүй үний дар эн чүүл гэдгийг залахар эмгтэйчүүл. Залуу чүүлгөл юм залуу шуул гэдэг энийгээ задчиход залуу чул бол. За олон тооны нөхцлийн тухайд бол ийм байна. За гол нь бол олон тооны нөхцлөө зөв дагуул бичгийн тухайд тэр ихлээ бид сайн хийлсэн. Тэр нууд нууд ууд ууд нөхцлийг л бас сайн анхаарах хэрэгтэй. Тэр нууд нууд нөхцлийг бол баг ангилгүй юу? Игшгээр төгсөн үгэн үгийн ирэмиг баримт залгадаг ууд уудыг баг ангилгаас бусад ийг бүлэглэж төгсөн үгэн залгадаг гэдэг тэр дүрмийг л сайн санаж байгаарай. За гэрийн даалгавраа охио өмн энд би гэдэг үгийг тийг ялглаар ялглаж үгээр үнэхээр олбогдсон таалуурах юмаа за би get хэрэглэх ин тийгэл мини not not гэдэг нь not гэж үчдэг not Намайк. Намайк это на Нама. Намайк. Намайк. Натар. Натверь. Натас Натас Над Те Над Те Над. нога За намаа гэдгийг ийм хэлбэртэй бичнэ. Энэ маань анхар цавара. Намаа гэдэг язгууртаар цаахын дийлгэлийн энэ нөхцөлийг нийлүүлэлд үтчихсэн хэлбэр байгаа юм шүү. Үүнийг намаа ий гэдэг энэ хэлбэрийг нийлүүлэлд үтчихэр ийм болж байгаа юм. Намаа гэж эн бол нам гэдгийг язгуур энэ бол заахын тэн халууны нөхцөлөнд залгадаг заах илгэлийн нөхцөл и нини гэдгийг мээн нот нат нат намайк натар натовар нат атс натас нат тай нат тай нат луга наттаа гэдгийг над лугаа авч бичих болно. Хамтрахын диалогоны энэ хоёр нөхцөл юм бэрхтээ. За үүнтэй жишээд гэрийн хаалгарт чи энэ тэр гэсэн энэ гурван үгийг тий ялгалаар ингэж хавргаад ирээрээ. Өөрөөр хэлэх юм бол чи гэж хаал чи чиний чи чиний чамт чамак чамар чамас чамтай ээний үуний үүнд үуник үүгээр үүнэс үнтэй тэр тууни туунд тууник туугээр туунес туунтэй гэсэн ийм өгөөдийг ялгаж бичиж ирээрээ за энэ бол зарим сурх хүчгнүүдэр бол бас байгаа өөрөөн чи үзэж байгаа ном сурх хүчнээс үзэж болно. Тэгээд энэ өнөөдрийн энэ би гэдэг үгийг би тийм ялглаар ялгал битсэн үүнтэй бас айдлтгаж санаад өрснө үчээрэй. Нэгдүгээр даалгавар бол энэ байна. За хоёрдугаар даалгавар бол Скваторын ата талба дээр байдагч энэ жин Скваторын мань хөшөөндөр Скваторын хэлсэн үгийг монгол бичгээр их сайхан биччихсэн таваалгаад чийлчихсэн байдаг. Тэгээ түүнийг Монгол үгээр бичэж яри. Баяр нь зарим хүн мэдээжийн хэрэг хөдөөний хүмүүс маань Скваторын далдватарахд юу нэг хар замжихгүй. Тийм учраас би үгийн хэлээр бичүүлчихъя. За бишээ даваарай. Бидний уルス эв сандлаа нэгтгэн бидний уルス эв сандлаа нэгтгэн нийт Нэгэн хүчийг нийлүүлэн нийт нэгэн хүчийг нийлүүлэн нэгэн зэргээр нэгэн зэргээр зориглон хөдөлвős нэг нэгэн зэргээр нэгэн зэргээр зориглон хөдөлвős үйл хөрөх газаргүй бөгөөд үйл хөрөх газаргүй бөгөөд мэдэхгүй чадахгүй хэмээх явтал өгтгүй болж өгт үгүй болж цэнглийн манлайг олж болохыг дан гац цэнглийн манлайг олж болохыг дан гац бидний сэтгэлийн чин зориг мэдмээ бидний сэтгэлийн чин зориг мэдмээ За үгээр өнөөдрий манай хэсэг дууслаа. Номос нотлого ирж судраас сурвалж олдөг боссоо заяат Монгол бичгийн удмын эзэн болоорой.